яг өөрийнхөө хамгийн гоё чамд таалагдж байгаа урагшаа гарч байгаа тэр дугуйлтыг сонгоод тэгээд тэрийг яг өөртөө байнгын дадлуулаад шүү заяа. Оргилд байх нь ганцаардмал юм а гэсэн энэ сэдвийг багахан хуваалцъя. Тэгээ ер нь бол хүн одоо нийгмийн амьдрал дээр хамт олонтой, найз нөхдөдтэй, ах дүүтэй, тэ хань ижилтэй, үр хүүхэдтэй байсан ч одоо ганц би эсвэл одоо юу өөрөө те ингээд нөгөө дотгошоо байдаг би олон одоо хүмүүстэй гадагшаа харилцах дургүй өөрийнхөө юмыг болгоод яваад байдаг хүмүүс байсан ч бай ямар ч нөхцөлд байсан бай ер нь бол нөгөө чимээгүй ганцаардах зүйл их байт юм байна л да. Тэр нь болохоор зэрэг заавал нөгөө нэг сэтгэл зүйн ганцаардал готрол гэсэн бас зүйл биш. Ер нь бол хүн нөгөө гадагшаа тэ эсвэл дотгошоо гэд хоёр төрлийн хүн байгаа штэ тэ. Тэгэнгүүт гадагшаа хүмүүс бол илүү амжилттай байгаа юм шиг хүмүүс харагддаг гинэ. Яг үнэндээ болохоор зэрэг одоо ингээд хүмүүстэй харилцаа сайтай өөрийгөө илэрхийлж чаддаг тэ. За гэтэл дотгошоо хүмүүс бол өөрийгөө хэдийгээр илэрхийлэхгүй байгаа ч гэсэн тэр хүмүүст бас давуу тал байдаг. Тийм болохоор гадагшаа нь илүү дотгошоо нь илүү гэсэн зүйл байхгүй. Оргилд байх нь ганцаардмал гэж байгаа байхгүй юу? Өгүүлв. Нөгөө талаас эцэг их маань бусдаас 2 дахин их хөдөлмөрлөвл болохгүй бүтэхгүй зүйл гэж үгүй гэж надад сурсан гэж. Ямар ч үед бид нар ганцаардлыг дотроо жоохон мэдэрч явах үедээ тийм ээ. Одоо жишээлбэл бид нар гадаадад амьдарч байгаа хүмүүс те олон байгаа штэ. Тэгэхээр гадаадад одоо энэ 60 сая хүмүүсийн дунд те нэг 4-5 мянган монгол хүн байхад бид нар чинь ганцаараа ингэж байж байгаа штэ. Одоо би ингэж те энэ хичээлээ орж заах гал энэ хангамд орж ирэхэд ч гэсэн монгол хүнийг л хүн байна. Дуулаад ингээд зааж байгаа хүнийг л хүн байна. Монголоор ярьж байгаа нэг л хүн байна те. Би одоо тэр хэдэн мянган хүнтэй солонгос дэлхийд алдартай цуглаанд очдог. Тэгээ тэнд ингээд дуулахад би заримдаа зориуд монголоор дуулдаг. Яагаад би энэ номоо хэрэгжүүлж байгаа байхгүй юу? Одоо тэр нөгөө ганцаардлыг ингээ мэдэрчээ штэ тэ. Би ганцаархнаа монгол хүн. Би ганцаархнаа монголоор дуулаад би ганцаархнаа Крисмас болгоо өссөн. Тэгэхээр энэ зүйл бол одоо зүй ёсны байдаг зүйл юм а гэдгийг л хэлэх гэсэн өнөөдөр. Тэгэхээр юу гэсэн үгүй гэхээр зэрэг дуулахад бас ялгаагүй. Одоо багш нь энд орж ирээд монголоор дуулахад энд байгаа тэ оюутнууд багш нар яг үнэндээ бол би яах вэ гэж бодож байгаа штэ. Гэхдээ нөгөө би өөртөө итгэлтэй энэ кодоо би олж тайлж байгаа те. Нэгдүгээр өөртөө итгэлгүй кодоо тайлж байхгүй болгоод өөртөө итгэлийн кодыг өөртөө суулгаж байгаа штэ хэдүүлээ. Тийм болохоор би өнгөрсөн бүтэн сайд тэр олон зуун хүнтэй солонгос одоо алдартай цуглаанд очоод бас видео хийхдээ бүр нүүрнийх нь 2 дахь игнэнд суудсан. Тэгээ бүх хүмүүс хоороор дуулж байхад би ганцаараа монголоор дуулж байгаа байхгүй юу? Тэгэхээр зэрэг энэ нь юу гэсэн үг вэ гэхээр хэдүүлээ байгаа газараа гэртээ ч бай, ажил дээрээ ч бай. Зөвхөн өөрийг тань л мэдрэх, зөвхөн өөрийн чинь одоо тэр дотоод хөг аялгауг та өөрөө л мэдж байгаа учраас тэр үедээ одоо ганцаардлаа мэдрэхтэй тийм ээ. Оргилд байх нь бол ганцаардл юм а гэдэг үгийг битгий мартаарай. Тэгэхээр зэрэг одоо ингээд сурж байхад ч гэсэн за чи одоо нэг тэ цаг яагаал одоо ингээд дуу муу сурах юу одоо хөшөрсөн байна гэж байгаа хүмүүс хүртэл байж магадгүй. Зарим нь за одоо юу ч гэдэг юм те. Тэгэхээр тэр бүх одоо гадны тэр дуу хоолой дуунд ч гэсэн өөрийнхөө хөг аялгауг хөглж те өөрийнхөө дууг дуулах, өөрийнхөө амьдралын өнгийг улам гоё болгох те тэр эрх бол зөвхөн танд байгаа. Санааны байдлаас болоод юм уу? Нойр муутай байх, ажлын ачаалал ихтэй байх. Тийм үед заримдаа ингээ өнг миний одоо санснаар ингээ гоё болж өгдөггүй. Тийм тохиолдолд бол ихэвчлэн энэ дасгалыг уншихад маш сайн байдаг. Тийм хас тон гэд маш бага. Одоо төгөлдөр уурын даралт цагаан тэгээд цагаан хар байгаа штэ. За тэгээд хар даралтыг бол биш штэ. Жишээлбэл доо нотны дээдлийн хар даралтайгаа энд байна. За энэ цагаан байна тийм үү? Жишээлбэл за энэ цагааны дараах жишээд энэ доо байлаа гэхэд энэ харыг до диез гэж нэрлэдэг шүү. За дагаад хэлээрээ до диез. Тэгээд тэгвэл доотлынх нь си байла. Тэгээд энэ дахиад нэг хар байгааз
Уруудж яхад одоо тэр хар нот байхыг бемоль гэж хэлдэг. Жишээлбэл си бемоль, ля бемоль гэж шүү. За тэгээ бемоль гэж цээжлээрэй. Дээшээ явж байгаа хагас тоон нь диез, доошоо явж байгаа хагас тоон нь бемоль. За. Хоёр, гурав гэсэн одоо өнгө авах гэж штэ. Гэхдээ энэ дээр хоёр